Та бодоод үзтээ. Агуу байлдан дагуулагч бүр өчүүхэн жижигхэн эрх мэдэл нүүт хүртэл алт мөнгө торгоор гойж өөртөө хөшөө босгодог байсан. Харин Чингис хаан юу ч зөвшөөрөөгүй. Ямар ч хөшөө, ямар ч зураг, ямар ч дүрслэл амьд ахуйда үлдээгээгүй. Тэр бол монгол хүн. Тэр өөрийгөө монгол гэдгээ л мэдж байсан. Дэлхий дахинд өөрийгөө алдаршуулах гэж хичээгээгүй. Харин үйлдэлээрээ алдаршсан. Суртал ухуулгаар биш. Чингис хаан маш даруй төлөв нэгэн байсан. Дэлхийн хамгийн том эзэнт гүрнийг байгуулж амжилтанд хүрэхэд нөлөөлсөн олон эрдэм мэдлэг, шинж чанар Чингис хаанд байсан гэж би боддог. Гэхдээ энэ амжилт ганц хүний хүчин чармаалт биш юм. Гагцхүү Чингис хаан бүхнийг зохион байгуулж нэгтгэн зөв цэргүүдийг, зөв жанжтыг сонгож дэлхийн хамгийн хүчрхэг айрныг бүрдүүлсэн юм.